Орой мэдрэг үзэгчтэй VTV-с X хөтөлбөр эхэлж байна. За тэгэхээр уламжласаар бид нар маш сонирхолтой зочдуудыг X хөтөлбөрт өрн оролцуулж байгаа. За манай өнөөдрийн зочингоор бол дөрүүчийн нэвтрүүлгээр амлсан ёсоор мэдээж шоронд ял эдэлсэн хүн. Ялтан гэж нэрлэгддэг. Бид одоо ялаа дуусгаад хийсэн үйлдэлийнхаа бурууг дуусгаад гарч ирсэн хүнийг Ялтан гэж нэрлэх нь зөв үү буруу юм? Гэвч Ялтан гэж байгаа энэ хүн маань өнөөдөр шоронгоос гарч ирээд хийсэн гэм нүглийнхаа төлөөсөө төлчихсөн хэрнээ дахиад үргэлжлүүлээд Ялтан мэт амьдарч байна. Ер нь шорон гэж юу юм? Ер нь энд яаж яваад энд орчлох юм? Тэрсмээ залуучууд яаж ордог юм? Ингээд орсон хойно ямар байдгийг гарч ирээд ямар болдог тухай ярилцгаа. Илтгэлээ. Манай өнөөдрийн сэтгэл судлаачаар бид нар бол өмнө сэтгэл зүйч оролцсон болоо сэтгэл судлаач орсон та өөрөө шууд өөрөө танилцуулчихгүй арай жоох нээлттэй хүн дээр очиж байна. Тэгэхээр дан галви хэлэлдэ. За намайг Демид Ма гэдэг. Би амархан доктор сэтгэл наркологи юм шиг сэтгэл судлаач мэрэгчлээ. За ингээд өнөө манай өнөөдрийн сэтгэл судлаач бол Демид Ма. Сэтгэл зүйч биш гэдэг байна тийм ээ. Судлаач Демид Ма. Демид Ма доктор маань та бүхэн бас таних бах. Энэ бол маш олны танил болчихсон доктор байж байгаа. За тэгэхээр өнөөдөр намайг зочинтойгоо ярилцах үед та бол зочны тухай дүнэлтийг гаргана. Сэтгэл зүйн сэтгэл судлалын дүнэлтүүдийг өгнө. Энэ хүний тухай тодорхойлтыг хэлнэ. Буцаад энэ хүнийг сэтгэл зүйн хувьд маш сайн дэмжих эсвэл унгаах энэ бол таны асуудал бах тай. Ямарсан энэ дүнэлтийг та өгсөлтэй байж. За тэгэхээр зочныхоо нэрийг бол бид танилцуулсангүй. За уучлаарай би таныг Ялтан гэж нэрлэлчлээ. А гэтэр яагаад гэдэг нь сайн тайлбарласан. А мэдээж та Ялтан гэдгээр дуудаж байсан баг тийм үү? Таныг ингэж нэрлэлчихэр олон хүмүүс бухимд нь л та сэтгүүлч одоо явгаад байгаа юм байна. Тэ? Гэхдээ өнөөдөр эндээс гарч ирээд ажил олдохгүй байгаа. Нөгөө нийгэм намайг яаж хүлээж авах гэсэн айц түгшүүр тэ? Одоо тэгээд бусад бүх хүмүүс ч өнөөдөр таныг одоо бол энэ тэр одоо хүнд байдлаас чинь сэтгэл зүйн хүнд байдлаас чинь гараагүй байна гэж би харлаа л да. Анх яаж яваад одоо шоронгийн хаалт татах болов? Эндээс яриа хэлж байна. Би бас үрийн энд бас нэг одоо үрийн хөрхийг бас нэг бодох нь бас ажилтэй. Бас үрийгөө бас өөртөө тодорхой би нэг бас үрийг өөхн зүйлдөө. Тэгээд Фиуро бас нэг гадуур жаар. Тэгээ нэг уруун залуу муул цаар. Тэгээ нэг үргэ та 3 удаа төлөв байна. Бүгд хэрэг болгосон боловч болохгүй би зам цаад руу гарч нар руу зам цаадаас ч авч ийцэн. Тэгээ би зүйлээч хөтлөв шийдсэн үүрэг нь олсон. Тэгээд яг би нэг юм бодлоо хэлж байгаа. Тэгээд Чулуугаа шийдсэн чинь өөрийн одоо нүүрс гадна онцгой. Тэгээд яг хамаг 20 одоо хөгжөө маань нэрлсэн 2 залуу, 20 тэр 20 тэр толгоо өөрөө нэг өгчлөгөө тэгээд орцсон шүүхэр. Тэгээд намайг министрэг мэдүүлэг өгсөн, мэдээж министрэг өгөлтөө би мэдээж нэг бол онцсон. Тэгээд юм үйл явдлаас олж орсон. Тэгээд анх 9 жилээс олж хангах сонсоод. Шүүхэр. Тэгээд болоод нэг харж ир болж ирсэн. Тэгэхээр ямар гэмтэл учруулсан болохоор 9 жилийн чанга дэлбтэй? Хүнд гэмтэл. Одоо хүнд гэмтэл. Тэгээд олон нийтийн газар тахаасан гэж намайг олж ирсэн. Би тэрний төлөө одоо хүртэл өөртөө өөрийнхөө хувьд бол би тэрний яг одоо эсвүү одоо тэ юу гэдэг нь тэрний өөртөө шүүхгүй. Тэгээд одоо хүртэл би тэрний цуга гараад ирсэн гэсэн хүлэн зүйлдгүй. Би яагаад гэвэл тэнд бол би буруу тавьд би яг тухай үед гэж гадуур явчихсан миний буруу. Тэгээд тэндэр зүгээр гадуур явахгүй байсан. Тэрээс би тэндэр үгүй болсон. Буруу цаг үед буруу газар байсан. Тэгээд буруу цаг үед буруу газар байсан. Тэг. Бас чамруу ишээд чи бол тэр сохтуу залуучдыг өдөөг. Тэг. Чамруу тоосох шийдсэн. Тэг. Би шилэн тоосон зүйл шийдсэн. Зүрх чийцсэн. Тэгээд зүрх чийцсэн юм болвол
буруу. Тэгээ тэр буруу ч юм уу. Уг нь бол тоос шидэж чамайг онсон бол яах юм бэ? Онсон бол тэр хүн бас буруу болж байгаа юм. Тэр би бас юм хуулийг бас гахтээ. Энэ нь хууль яг одоо энэ эргүү хууль гэж одоо яригадаг гэдэг шүү дээ. Эргүү хууль одоо яг яаж үйлчлэхэд байгаа юм бэ? Ямар хүн нь яаж үйлчлэхээ тээ. Энийг одоо хүртэл би ойлгохгүй байна. Намаг одоо ингэ тодорхой жинэ ингэ ял шийтгэл авах ёстой дотор одоо ч хүн алцсан хүн 7 жилийн алдаа гэсэн. Тэрэн дээр авчихсан. Тэгээд би ерөөсөө хүн алдаагүй. Тэгээд 7 жилийн ял авсан гэсэн. Аа чиний хохирогч чинь тэгээд тахир дутуу болсон уу яасан бэ? Одоо 7 жилийн чанг дөрөндөө газар тэгээд тэр 7 жил 9 жил гэдээ яригдж байгаа л ингээл бахаар хогрогч бол би ерөөсөө тахир дутуу болсон болов уу яасан болж бодоод байна л да. Хүн зөв тахир дутуу болсон юм шиг байна. Яа надад хогчин ээж нь хинжээний өмөр хинжсэн 100 сар өмөр хинжсэн. Тэр нь гэсэн чинь яг юу вэ гэсэн чинь сэтгэл санааны хохирол гэж хинжээ хинжсэн. 100 сая нүгч чадаагүй учраас чи 9 жил. Тэр ер нь яг тийм болсон. 100 сая нүгч чадаагүй. Тэр энэ Монголын хууль зүйн тэгээд тийм шүү дээ. Одоо аливаа нэг хүүхдээр хэрэг нь очих ч юм уу те. Аа тэгэхэд үү яг тань талтай гэж хүмүүс судлаа хийдэг болж шүү дээ. Аа тань талгүй мөнгөгүй хүн бол явдаг газар руу явдаг, орох гэж газар руу ордог. Ерсүүл тийм. Аа тэрнээс шүү дээ би тухай тань талтай бас мөнгөтэй те. Тийм байсан бол уухгүй байх бол бас их байсан. Тэгэхээр цаад хүн чинь бол ямар ч сан тахир дутуу болоогүй бэртэж гэмтэд үлдсэн болоо чамд 100 саяын төлөх боломж оогүй. Би яг шүүхэд бол хэвчээсэн л та. Аа. Ноо нэг их цаашгүй те. Ингээд энэ хийсүүл ингээд нөхөлтэй ингээд ажилтуд нэг ингээд харалгүйгээр ингээд царлгууд авах зам тэр ингээд өгнөө гэдэг хэлчихсэн. Тэгэхэд ямар шүүх хэрэгтэй. Тэр нэг л аа ганц юм тус эцэг. Тэгсэн манай хурун усч үрийг үзсэн. Тэгээд яг эрүүгийн хуулинд бол 3 нас хүрээгүй хүүхдтэй одоо орцуулсан нас би эцэг ихтэй байт юм те тийм үнийг ялын 2 жилээр хүртэлх хугацаанд харуулдаг гэсэн тийм үг хуулинд бол байт юм л. Тэгэхээр тэр үл надад юм хэрэгж өгсөн. За ингээд чанга талантай хорх ангид санамсаргүй гудамжинд явж гад тоосог шидсэн хүний хараа зүрх тоос шидсэн бас нөгөө хүний оноод тийм ингээд чанга талантай хорх ангид 7 жилийн ял авчихжээ. За ингээд шорм руу явлаа. Энэ нэвтрүүлгийг бид нар яах гэж хийгээд таныг яагаад бүрэлд оруулж байгаа юм бэ? Яагаад сэтгэл судлаач өнөөдөр энэ шинэ усан цагаар ирээд амралтын цагаараа энд ажиллаж байгаа юм бэ гэвэл энэ шоронгийн аимшиг шорон гэдэг имийг залуучуудын төв ярьж өгөөч. Ер нь залууш би нэвтрүүлгийн явцд болон одоо байнгын үзэгчдэд хэлж байгаа. Хүүхдүүдэд нэвтрүүлгийг үзүүлээ. Янхан ярьж байгаа, бие үнэлж ярьж байгаа л тэ. Одоо шоронгийн хоригдлыг ярьж байгаа бол ялтан ярьж байгаа бол тийм үү? Энэ бүх нийгмийн хүн түн зүйлүүдийг үзэж байгаа хүүхдүүд үзүүлээ. Яагаад гэвэл хүүхэд гэдэг мэдхгүй юм дээрээс л алддаг. Мэддэг юмнасаа боломжлдог. Тийм үү? Нохоо хадсна гэдэг хүүхэд нь ээж нь байнга хилдэг ус хүүхд нохоноос айдаг болохоос нохоо хэзээ шалцдаг юм гэвэл айлын зууд нохоор гүйчээр хэлнэ шүү дээ. Ийм сэтгэлгээний үүднээс одоо ярьж байгаа. За үзэгчтэй охин бас ямар зочин орж байгаа юм бэ гэж сууж байна. За манай өндрийн зочин бол санамсаргүй болгоомжгүй үйлдэлийн улмаас одоо чанга талантай хорх ангид 9 жилийн ял аваад ингээд 7 жил одоо яллагдаж оцсон залуу сууж байгаа. Өнөөдөр гараад ирсэн нийгмийн донд ажиллаж амьдрах гац утгаж байгаа. Ийм өнөөдөр сайхан сэтгэлийн үүднээс өөрийн дотоод сэтгэлийг уудлаа сэтгэл зүйчийн өмнө сэтгэл судлаачийн өмнө ярьчих. Ингээд залуучуудаа анхааруулчих. Нийгмийнхаа сайн сайхны төлөө өөрийгөө одоо нэг шудаач гэсэн нэгэд үзье гэдэг ийм зориг гаргаж ирсэн ийм залуу байж байгаа. Манай бас цагдаагийн газартаа хамтарч ажиллаж байгаа. Ийм залуу байж байгаа. За тэгэхээр за ингээд шоронд орсон тухайгаараа. Шорон гэж юу таны хувьд юу вэ? За шорон гэдэг зүйл ер нь мэдээж нэрийн сонсоход хөлтэй. Тэгж хүний хүсэж тах гал биш шүү дээ чинь мэдээж. Яг нэг хүмүүс ирдэг аав хүү алдаа л гэж эрэг нэг нураа л гэдэг. Аавгүй заавал хүн болгон алдаа тийш очих шаардлагатай байхгүй. За энэ би ингээд тэнд байх хугацаанд бол ингээд тээ ихтүүлэг үлээл тээ тэр нь дотор одоо тээ одоо нэгдэг мөрлөг гэдэг одоо ярьдэн штэ дотор одоо нэг одоо зөндөр штэ тээ чинь би нэг сэтгэл судлаач асууч хийла
хэрэгс ингээд жишээ нь нэг одоо ингээд хяналт гэдэг юм уу те хяналтчд ингээд би жишээ нэг одоо 20 мянгад те хөчлөлт надад би яах хөчлөлт бичээ те тэр бол бас ялгах штэ тэр авилах орн тийм ээ тэр дотор бол тийм байгаа мэсэр тэр ер нь дотор бол ерөөсөд мөнгөтэй хүн бол л амьдрэх штэ ер нь аа мөнгөгүй хүмүүс энэ бол нинж ажил ирдэг одоо тарах тамхи олчдохгүй одоо чинь миний ингээ би татж байгаа нэг хайсан тамхины ахгүй манай төвч татдаг те аа эднийг бол нинж ажил ирдэг аа харин мөнгөтэй одоо тийм одоо байгаа хүмүүс бол тэр дотор хэтийч тийм нинж ажил амьдрахгүй тэр бэлэн гоо мөнгө аваад идэх чинь тамхи аваад татчихна тийм байдаг ямар утга хүч бэлэн гоо даа Нагаах чинь нэг тэр нэг олон хялбар уттай бэлэн гом байдаг шүү. Ахаан, ахаан гэдэг одоо татсан сэтгэл бүтгэлтэй байдаг. Тэр чинь нэг нь 800 гэдэг байх шүү. Тэр ширк нөө. Тэгээд ханас энэ дээр дэлгүр байт юм уу? Батрааны жижигхэн тийм юу байдаг. Нэг төвц шиг тийм юм байдаг. Батрах шиг. Тийм, батрах шиг тийм байдаг. Тэрэн дотор л зөвхөн заадаг юм гомын зарна, тамирх зарна. Тийм. Тэгээд нэг нэг зүрийн хэрэглэгээ зарн төрсийг одоо аймас байт юм уу те аа сойч тийм төхөөр зардаг гаран дээр ялчихвэр мэт ийм зардаг тийм байдаг. Тэгээд ер нь чанд орсон хүн те ялтан ялаа орсон хүн гэсэн тэр чинь хүн штэ. Яхо басыг наа нэг одоо яг өөрийнхөө үзсэн харсан зүйлээ одоо залуучууд одоо ингээ хамтрал хийхэд те. Одоо кинонд гардаг шиг дарамт, шантаж, зодуур нүдүр энэ бүх юм байдгүй юу? Яг кинонд гардаг шиг тэгж амар надаа хүчин зодороо те. Бас нэг яг тийм бол байхгүй. Ер нь бол аа гэхдээ мэдээж тодорхой юм дээний бас тэр чинь хэрэг хийгээ орцсон юм шлээ. Тэгэхээр мэдээж тэр чинь тодорхой юм дээр хариу байх нь бас байна. Гэхдээ тэгж амар хүчин зодороо тийм байхгүй. Гэхдээ хамгийн төвчлөлтөд сорин байна шлээ. Хууль гэдэг юм хамгийн чухал гэдэг. Одоо хүний эрхийн хууль, одоо хүний эрх гэж ярьдаг шүү дээ. Гүрэжтэй шууд хүний эрх гэдэг бол байхгүй шүү дээ. Гэхдээ магадгүй энэ хотын одоо харьяат шурамчуд юм уу те айдрал байдаг гэж магадгүй. Тэр хөдөө орон нутгад те сум дунд одоо драйвгийн те тэнд байдал миний байсан газар тул байдаг өөрөөсөө. А тэнд л ерөөсөл нэг одоо харахын дарга нь согтуу. Орж ирээд бустай. Алтан гаргалтдаг. Дургуун хөрөгч дөнгөж хөрөгч гэж дургуун хөрөгсөн гэдэг юм алтан гаргалтдаг. Асууд байхгүй. Асууд байхгүй. Чи өөр хинч шүү өнөдр. Чамаг өдрийг гарахгүй одоо энэ чинь хатаач чадах шүү. Тэ. Чи тэр ерөөсө тийм сэтгэлзүйн дарамт маш их хэрэг дотор. Тэгээд дээрэс нь нэгдүгээр тэр одоо шарнгийн дарга зэрэгнэр нэг сэтгэлзүйн дарамт зүйл тэр хоёрдугаар ар хэрэг шүү. Эхний хүүхэд. Тэр бүх юм чинь миний юм нацдаг тийм шаналж байгаа шүү. Чи нэг одоо манай хэр Наа дотор гарахад ингээд 72 цагийн ингээд юунд ирэх харах гэдэг ингээд ирлээ л дээ. Тэгэхэд намайг ингээд хэрэг мэнэ хийж ингээд юм цаавар ингээд миний нор ондор цоцож исэн. Манай хэлтэр үлээд гэмэр юм уу тэгж исэн тохиолдол байдаг. Тэр ихнэр бол ямар байгааг хараад бол бүр 1 минут шүүж 50 сууж чадахгүй юм шүү дээ. Тэр мэдээж над биш юм аа ихэрч маань маш том сэтгэлийн юм байх болж байгаа хэрэг. Тэр Тэгэхээр ялж талууд нь миний бас нэг хүүхэд байсан. Тэгэхээр тэр манай их бол маш их зүйл зүйл байлж байгаа байхгүй. Тэгээд тэр хүн яах юм бэ? Гадагш нөхөдтэй ярьж чадахгүй шүү дээ. Хэлэх юм бол бодож байгаа дараа гэрхэн. За би манай нөхөр тэвэр хүүхэд юм. Би хэлэх юм бол улам чамлал. Улам ингээд манай миний ингээд. Тэгээд юусе гаднаас орж байгаа тэр чинь одоо намайг ирэх гэж байгаа ингээд хэлэх юм байна шүү дээ. Тэр хүн одоо юусе гэдэг нэгжлэг хийж байгаа юм. Төвтөр тэр бол бас ярилцгүй зүйлтэй нэгжлэг хийх юм гэж өсөөлтэй юм хэлээ өнгө байж одоо яа гэж бас санаа төхөний юм гэж үтэл тэр чинь бас таа уу нэг тийм төсөлт хийхэд хүрд үүсгэж байгаа гэж бодож байна. Хотлоо ашиг тайлбар өгөх гэж байна. Үндсэндээ ялтан шиг ар гэрийнхэн бүгд бас ялтантай ажиллах юм бочоод байна. Ар гэрийнхэн ялтан байна. Энэ бол төгтөл тэр том гадны нөлөөнтэй дотоод сэтгэлийн нөлөөсөн даа бол ингэж ивж байгаа шүү дээ. Ер нь
Тэнийг л төрөөс оролж харддаг байхгүй. Аа нэг гаднаас одоо мөрийн хяналтын үеийн прокурор ингээд шалгалт ирдэг боловч яг сайхан уучдэл тэгэл явдаг шүү дээ. Ер нь ямар ч хатан байгуулах газрууд тийм шүү дээ. Ер нь ганцхан би ч бас Монголын нэг шоронгийн дарга бас хүмүүс сонсч байсан. Нийгэмд эдийн засаг хүндрэхээр хамгийн түрүүнд одоо хамгийн түрүүнд эдийн засгийн хүндрэлийг амсдаг газар нь шорон гэж байна. Ягаад гэвэл эдийн засаг хүндрэл төсөв тарагдхал юм бол шоронгийн хоригдлуудын хоол танагддаг. Ингээд шоронд өсгөлөн гөрөхөд хэлгэлдэг. Гэхдээ энийг бол өсгөлөн гэж танаа одоо хар хэрэгэд тийм хүн өсгөлөнгөр үсэн гэж хэлж шилдэггүй гэж. Турж хөлөө гэж. Шоронд нь хоолнд ямар юм бэ? Ямар юм? Одоо сүүлийн нэг жил энэ төрөл хоол арай л гайгүй болсон. Аа одоо 11 мегаом монд ч юм уу те. Хоол төрөөс нэг одоо юу гэдэг ханьних нь одоо те гэлснийх нь одоо дотроодаг одоо те. Бас нэг их хэлэнд нь хөвчлээ гэдэг шүү дээ. Тийм гэж шүү дээ. Тийм тэгэхээр өнөөдөр энэ ярьж байгаа яриа маань маш бодит болж байгаа. Тэ болж байна. Аа түрүүний өгүүлбэрийн хувьд бол бид нарыг өгч байгаа мессежнес жоохон зөрөөд байгаа нь мөнгөтэйх юм бол танд одоо их хэвтэх юм байдаг юм шиг бас буруу зур ойлголт бий болчихоо те гэдэг бодол төрлөө л дөө. Яагаад гэвэл хүнд өнөөдөр шоронгийн нөхцөл маш хүнд. Гэхдээ тэр бол хугацаатай юм. Аа хамгийн хэцүү хүнд юм бол хүний нэр төр гэдэг юм байхгүй болж байгаа. Тэр хүн мөнгөтэй ч гэсэн шоронд орсон байна. Тэр шоронд орсон гэдэг нэр хүнд өөрөө хизээч арилахгүй. Тэ тэр хилмигдсэн ч вэ, хилмигдээгүй ч вэ. Аа тэгээд сая ар гэргийг ярьж штэ. Ар гэргийн хувьд бол өнөөдөр одоо юу гэдэг үлрэлт нэг удаач үт юм. Тэрс мө холын хорхиудад байж байгаа хоригдж байгаа хайртай дотны хүнийг эргэж байгаа ар гэр бол дандаа очиж чадахгүй штэ тий. Нэг удаа очиход тийм хүнд хэцүү юм үзэж чинь. Тэрийгээ тэгээд сэтгэлдээ ойлаад гаднаач үлж байгаа. Явлаа гэхэд эргээд тэр ар гэрийг нийгэм өөрөө шоронгийн хоригдлын эхнэр. Аав нь шоронд байгаа. Хүүн шоронд байгаа. Ах нь эхчин гэдэг энэ сэтгэл зүй хизээч арилахгүй. Миний бодлоор энэ бол хамгийн амар юм. Байнгын хүний ерөөсөө нөгөө сэтгэл зүйн хувьд нь нэг удаагийн зочроогоос илүүтэй, том зочроогоос илүүтэй байнгын тийм нэг дарамтнд байлгадаг юм. Хүний хамгийн хямрал, хамгийн стресс тэгээд аажмда нөгөө солирол гэдэг юм оруулдаг. Байнгын дарамт. Тэр хүн өөртөө ихтгэлгүй болно. Ягаад гэх юм бол айлын хүүхдүүд монголч нууц юм гэж байхгүй шүү дээ. Бид нар бүгдээ нөгөө хүний тухай ярьдаг арга юм уу? Маш их зовтой. Тийм болохоор л хичнээн нуулаач гэсэн ааман шоронд байгаа. Тэгэхэр чимүг чиний эцэгчин шоронд багш нар нь тэгж хандна, найз нар нь найз ч гэж одоо байдаг ч юм байдаг ч юм уу тийм ээ жишээ нь. Тийм учраас миний хорол хамгийн амар тэр юм. Юу гэвэл мөнгөтэй байсан ч бэлэн гоёмгоо худалдаж авсан ч гэсэн хүний нэр төр болон ар гэрийнх нь нэр төр нь усагд юучгүй болж байгаа. За тэгэхэд мэдээж цаг хугацаа алдчихэ. Чиний хувьд бол үнэхээр айгүй хайрын сусагдж байна. Хайрын гэдэг үгч багтаад байна шүү дээ. Хүн тэр зөв Монгол хүний дундч асуул арцсангүй богинохон бид нар. Тэгээд тэрнээс чи энэ олон жилиг тэ юу 7 жил нэг сар вэ? 7 цаг 7 минут хүртэл миний хувьд л амар хайрын санагддаг. Тийм ээ. Тэр чинь байхгүй болгоод тайчна гэдэг бол тэгээд над хоригдсан хэдийгээр өнөөдөр шүүхийн гаргасан шийдвэрийг хин нэгэн хүн эсэргүүцсэг ч юм уу шөмжлөх хэрэггүй байлаа ч гэсэн өнөөдөр яг хөө эцсийн дүнлэлтэн дээр бас хэлье гэж бодож байна л да. Надад ч маш харамсалтай одоо нэг одны бас азгүй ч юм шиг чиний хувьд тийм ээ. Ийм тохиолдолор өнөөдөр яваад эргээд нийгэм энийг сонсон гууд өнөөдөр хинт ч туслахыг хинт хүсэхгүй. Тий. Бүгдэрэг холбор явахыг хүсэн шүү дээ. Би өнөөдөр тэнд агуу нөхөр хоёр зодолдоо даваагаа үстэй зодж байгаа чи болооч яг хэлдэд ч үйдэг юм уу те а одоо юу гэдгийг тэр би нөхөртөө явж идэл тэр залуу над руу дайрахад миний нөхөр эхнэрээ өмөрөө түлхэхэд санамсаргүй тэр цемент мөрөхөд миний нөхөр ялтан болох юм биш үү те мөн үү ер нь тийм шүү дээ чи түүлэ зодуулал байж их юм биш үү те ер нь яг одоо хууль төгс яг тийм болчих шүү дээ ерөөсөө тэгэхээр яах вэ одоо нэрний үр мөр тэгэхээр яах вэ гэдэг гоо тэр одоо юм шиг би одоо чи нэрний үр гэж тийм одоо ер нь яах вэ 2007 жил хадаад болох хэрэгтэй тий одоо яагаад ингэ зам түгжгээд нэг цагдаа ирэхгүй ингээд бүгд цагаар ирэхсээр л зогсчихсон шүү дээ
Эсвэл тэгэхээр хуулаараа яах гэсэн юм хэлээд тэгээ. Хуулаараа болвол ийм билэн байл л дээ. Би амьдралд бодсон тохиол ярьчих тий. Нэг манай төвчсөн чинь нэг залуу юм хийхэд эхнэрийнхээ дээр юм шиг бодвол зогсчихсон. Дээрээс гоо сэхэстэг зогсчихсон. Аяр үед би яасан бэхээр за энийг би ингээ энэ хоёрыг салгаад байвал гай нэг нь өгчүүл гай шиг болиё гэд. Орхиод явахсан холдоод явцсан миний ардаас юм таталтаадсан тий. Очоод нөхрийг салгаад авсан. Чи одоо болооч юм гэдэг нь ямар ашиг болдоч. Тэгээ нөхөр нөгөө ууралцсан байгаа хүн шууд болчих надтай содлт нь шүү дээ. Ингээс үлдээ аргагүй их нөгөөдтэй заамталцаад хоёлоо ингээ байс гинтгэн шаргалаад ихнэр нүүлэн дээр мартаж. Тэ? Нөгөө хань хань өмөрч. А ингээд энэ үед би хэрэгцээ нөхрийг зогцсон болвол би хөндлөнгөө хоёр хүний өмнөөс одоо ч хэлэл чиний байдал шиг тийм үү хөндлөнгөө хоёр хүний өмнөөс хэрэгт орчих гоо. Ихнэр гэрчээр хохирч болгочих байлгүй. А жишээлбэл нөхрийгээ хүн намайг одоо цохих гээд ирвэл одоо Монгол Улсын эргүү хуулийн чинь нөгөө аргагүй хамгаалт гэж байгаа тийм үү. Хүн намайг цохих гээд ирвэл би цочхтой зөрүүлээ цохичвал аргагүй хамгаалт болно. А нөгөө цохоо нөгөө бэртэл авч бэртлэгмлээ авч чулуугаас чул нөгөө төрөний нэвтрүүлгийн хүмүүс бидний ярьсан чиг аргагүй хамгаалт хэтрүүлсэн болоод давуулан хэтрүүлсэн болоод ингээд бас хэрэгт орчих гээд. Тэгэхээр хоёр хүн зодчихвэл Монгол Улсын хуульсэр нь яах ёстой вэ гэхээр тий болооч ээ, болооч ээ, цагдаа дуудлаач ээ, болооч ээ. Болооч ээ, зодоод өгсөн ажлаа хийсэн. Болооч ээ гэдэг. Ойрч болохгүй, саргаад аваа нүүр зуур зэрэг надад зодгүй зогсож хэлж байна. Бишэд би хогч болчих гээд. Тийм үү. Тэгэхээр Монгол Улсын эрэг хуулиар хогч болох гэдэг нь ямар нэгэн байдлаар хогч авах гэсэн болооч ээ, болооч ээ. Цагдаа дуудаад, цагдаа тэр дороо ирэх үү. Нөгөө хүний зодоод алцсан хойно ирэх байхalta бол. А энэний дараа бас яах вэ гэхээр чи яахаа энэ хүн энэ хүнийг алж хахад салгадгүй юм бэ? Салгаагүй бас ирэхд орох гэдэг үү? Тийм үү? Иргэнийхээ үүргийг биелүүлсэнгүү гэдэг. Тэгэхээр хоёр хүн хоорондоо алдчихвал манай гол өсөр бол хараагүй юм шиг юм гэдэг. Юу ч болсон бүүм чөтгөр бүүмэд л явах ёстой болчих. Тэгээд 8-аа бодоол гэсэн үг аахгүй юу? Энэ хууль бол ер нь 8-аа бодоод яваа. Гэхдээ Америкийн нэгдсэн улсын хуулиар бол яг үхэр аргагүй хамгаалт буюу одоо энэ хүн намайг алах чинь гэсэн үгд буудаад алах хэрэгтэй. Яасан бэ гэвэл энэ хүн намайг алах гэсэн би алдсан. Тэ? Ингээд ямар нэгэн хариуцлууд хашаа дотор нь орж ирээд явахд бол энэ хүн зөвшөөрлгүйгээр миний эдлэг газарт нэвтэрсэн учраас намайг одоо надаас асуулгүйгээр нэвтсэн учраас би энэ хүн намайг алах гэсэн гэж үзээд надад аюултай байдал үүсгэх гэж үзээд одоо би юу алаа? Энэ хүн буудсан юм аа гэд ямар нэгэн хуулийг хариуцлахгүй гарч ийн л да. А манай хууль ёсоор бол энэ хуулийн санкцийг эргэж хараасаа гэж бодоод байна. Манай хууль ёсоор бол энэ хоёрыг салгаад нөгөө уурс нөхрөөр зодтолтуул нэг бол зодтуулах хэрэгтэй болчих жоо хохирч уули. Тэ. Эсвэл одоо нөгөө төг зөрүүлээ зогчвол өөрөө хэрэгт орчих гээд. Тэ. А дээрэс нь одоо юу гэх тийм хоёр гудамж нэг нөхөр ирээ санаатаар би таныг одоо хатгаад байл та. Хатгаад бүр ингэ хүмүүс мэс шин цулгаад ингэ тэ хамар мамрын чи ингэ чамаг ингэ тэсгэ байгаад хоёрын нэг нь намаа цохно доо. Захна. Ингээ би хогрогч болоод мөнгө олж болж байгаа байхгүй. Тэ. 100 сая өгч. Тэ. Танад чи над 100 сая өгч. А тэгээ чи 100 сая өгөхгүй чи нөгөө сая яваад 7 жижиг яв. Тэ. Авахгүй бол үлдэнэ. Би бид нар ийм л хуультай байгаад байгаа. Артын болчиход юм л даа. Гэхдээ одоо Монголын хууль дээрээс яг хохирчийнхаа мэдүүлгээр өгдөг байхгүй. Хохирчийн мэдүүлэг. Хэрвээ гэрчгүй тохиолдолд. Одоо жишээ нь ингээд одоо тав төр ч юм ингээд зодтолоо л доо тий. Тэгэхээр хин илүү зодтолсон нь хохирч юм биш үү тий. Илүү зодтолсон нь биш. Яах вэ? Одоо жишээ нь ингээд битээр ингээд зодтолдоод ингээд теглэхэд гэрч байхгүй байна да. Ямар ч гэрч хараагүй өрөөсөө. Тэнгут харсан ч хараагүй юм шиг болчих жоо. Тэгээ тэнгут одоо би очиод ингээд юу хөчлөө? Хөрөгдлөгчлөө цагдаа дээр хуулийн багтчих жоо тий. Тэнгут одоо хөтлөгч мөн юу болчихдаг. Надад одоо мөнгө хөстө юм болчих واخгүй. Би нэгснээр хохирч болж байгаа. Тэгвэл хохирчин мэдүүлгээр явчихдаг واخгүй гол нь. Тэгэхээр ямар утгагүй гоод би хэрвээ энэ хэрэг хүнийг ишил би зодоогүй байж болно шүү дээ бас. Тий. Тэнгут хохирчин мэдүүлгээр л явчихдаг гэсэн. Тэр утгагүй гоостой. Өнөөдрийн оройн нэвтрүүлэг маань хэдийгээр орой шөн хүмүүсээ хамарч яхад явж байгаа тийм ээ жоохон хатуу хүнд сэтэвч гисэн миний бодлоор л өстө цагтансан газар маажж байгаа нийгэмд маш их хэрэгцээтэй олон талаас юу гэх юм бол олон олон чамшиг залуучууд өнөөдөр тэр хорихоо ангиудад тийм ээ өнөөдөр цаг хугацаа нэр хүнд эрүүл мэнд бүх юм алдаад хамгийн өөрийн хувь хүний үнэ зүйл шүү дээ тэр чинь бүгдийг нь алдаад өнөөдөр байж байгаа. А дээрэс нь бас хэрэгтүгт орчихуу дээ гэдэг бодлоос хүнийг авраагүй. Тэрнээс олж
бас дахир дутуу болсон. Ертөнцийн мөнх хүсийг үзсэн олон олон тэр улсуудын ар гэр тэр хүмүүсийн маань бас сонсож энийг яриас гэж бодож исэн сэдвийг бас хүндсэн. Энэ телевизийн хамт олонд би бас хувийн хувьсаг талархаж байна. Тэмч ч бас сэдвийг сонсоод би энд оролцохыг маш дуртай яж хөшөөрсөн. Тэгээд хамгийн том юм бол өнөөдөр дахин дахин хэлэхэд одоо за шоронгийн хорхийн нөхцөл хүнд би тэнд байгаа ажилчдаг ч гэдэг юм уу ямар нэгэн байдлаар бас л хүмүүс шүү дээ бид нар тийм ээ. Өнөөдөр чиний хувьд эвдрээгүй сайн залуу бараг л хилмигдээд юу гэх юм бол үгүй нохож гисэн хэрвээ өдөс нь одоо ямар нэгэн хөдөлгөө ихэд гуцдаг л байж тээ. Тэгэхээр хүн автоматически буюу механикаар өөрийгөө хамгаалах тийм ээ тэр үйлдэл хийдэг байхгүй юу? Тий. А яг хуу зарим нь сонсоод магадгүй чиний одоо тэр хохирогч гэж ярьжсэн тэр улсуу сонсоод зүгээр бүгдийг аль тэр чулуунаас тонгоогоод ч байдгийг юм уу тийм ээ бултаж болох байсан шүү дээ. Зүгээр өөрөө эхлээд яагаад сохтуу хүн өдөж хөнөрөө тоосох шийдсэн юм. Нэг дэлжигсэн нөхөр өөрөө тоосох шийдсэн буцаад хүн хэрэгтэй чиж байгаа байхгүй. Тэг ер нь тийм. Тэр нэг хэсэг нь бол юу гэж байгаа гэж заавал нөгөө хоёр талд явж байгаа шүү дээ. Гэхдээ тэг сохтуугийн мэдсээр адилхан дуугаал өнгөрчихгүй тэг гэж байгаа хэсэг бас байгаа байхгүй. Зүгээр тэр хүн тэр заавал өөрөө өдөөд байгаа байхгүй. Тэр бодож байгаа тэр одоо бидний нэвтрүүлэг үзээ тэр талаас нь харж байгаа шүүмжлэл биш шүү. Хүн бол өөр хэрэг бодох хэрэгтэй. Ингиж бодож байгаа хүн өөрийгөө чиний оронд тавиад үзээсээ. Магадгүй тэр үед чиний сэтгэл санаа тавгүй байсан биш бас болно шүү дээ. Стресстэй их нэртэйгээ хэрэлдчихэд ч байд юм уу? Ямар нэг юм тавгуудад гараад явж итэл өнөөдөр харамсалтай нь одоо энэ сэтгэл зүйч, сэтгэл судлаач гэдэг мэрэгжлийн хүмүүс сүүл үед хүмүүс маш их ханддаг болсон. Тэр тусмаа харамсалтай нь бүгдээрээ дийлхэн төлбөртэй явж байна бид нар маань тий. Өнөөдөр өрхийн эмч гэж байдаг шиг яг тэр хорвоо болгон дээр өнөөдөр мэрэгжлийн усад байсан ч би хүсдгийг. Тэр хүмүүс байдаг байсан бол тэр стресстэй байгаа дорж гэдэг ирэх нь очиод тэрийг ярина. А гэтэл тэр стрессээр явж байгаад хин нэгэн хүн одоо өөрт нь муухай харсан ч санагддаг юм уу те ямар нэгэн байдлаар шүргээд өнгөрдөг ч байдаг юм уу тэр согтуу усуд одоо юу гэдгийг ингээд яхад л хариу урвал заавал гарч ирдэг байхгүй юу. Одоо стрессийн тухай ярьж эхэллээ. Та аргагүй сэтгэл судлаач хүмүүс болохоо нөгөө юугаа ойлго мотор анзаараад байна л да. Нийгэм маш их стресстэй. Стресс гэж хэлэхээсээ илүү би бол одоо боддог. Ай ууртай. Монгол хэлээр хэлэхэд айхтар бухимдалтай. Бүх хүмүүс дотроо ууртай байгаа даа. Одоо зүгээр бодомжинд явж гад бодё л да. Би Гонконгт явж гад хүнтэй ингэ мөрөөр шүлсэд гарвал нөгөө мөрөсөн хүн чинь амсаа sorry гэдэг. Уучлаарай гад. А Японд хүнтэй мөр шүргэлцэх юм бол нөгөө Япон хүн чинь уучлаарай би таныг мөрөчлөө те би таныг харсангу өстой буруу юм болоо. Тааш дахин дахин бухимдал эхэлнэ. Уурлахгүй. Тэ мэ. А Европт ингэдэд очиод хүнтэй шүргэлцэх юм бол I'm so sorry may I help you гэдэг хэлэн тийм үү? Тэ? Яасан бэ гэдэг. Эсвэл ууртаа бүхнтэй бол үгүй та явуулсан юм уу те би таныг тань би юугаар тасгүй таны фаны болж чадахгүй гэсэн. А манай Монгол хүнтэй шүргэлцэх юм бол яагаад байгаа юм бэ таамаг? Шууд тийм үү? Нимгтэй хүн шүргэж хэлэх юм бол зайд чи ч юм уу? Яг гадаа мач юм уу? Өөр зүйл баг газар дээр 3 метр үзгүй хатхгүй зодтолгүй явах байгаад явчихна. Олж байна. Тэгэхээр эндээс юу үсэж байгаа юм бэ хэр энэ нөгөө нийгэм даяар үүссэн байгаа сэтгэл зүйн энэ одоо уурал депресс бүх юм өч нь өөрөө бид нар юу дүргээд ирэхээр буцаад гемтэр рүү төлөгч. Зөв үү? Миний гарч байгаа зөв гаруулаа. Тий. А тэгэд сая би одоо энэ мэрэгчлэрээ 25 жил ажиллаж байна. Тэгэд их энгийн гаргалгаа байт юм байна. Сая би ерөөсд уржигдэрхэн Гонконгоос ирлээ л дээ. Тэгэд тэнд би хүүхдүүдтэйгээ яваад зүгээр хүн чинь өөдөө Монголоо нэг юм боёлох юмсан да гэд би хүүдэ ярьдаг байхгүй юу. Тийм. Тэгсэн чинь миний хүн одоо юу гэсэн гэвэл ээж ээ Монгол хүн сэтгэл зүйл өршлөх ёстой гэдэг байхгүй юу. За яагаад вэ? Монгол хүн яагаад байгаа юм гэсэн чинь гоотаа ингл нөгөө хүмүүсийн дараа зэрэг нийдэж угаал те ингээд ахаар одоо дараа бухимдхан бухимдал атархан атархал те тэр хүн яг муулал гэсэн чинь надад тэрнээс илүү юу гэж бодгдсон гэвэл үгүй юм байна. Өнөөдөр монголчууд бид нар хамгийн дотны хүмүүс нэг нэгэндээ маш их стрессийг өгдөг юм байна. За тэр дарга зэрэг хин байдгийг идэж ууж байгааг бол бид нэг яриад хоёр яриад тэрс ба телевизэр үзэхгүй бол бүр ярихгүй, бараг шахахгүй. Сайт майт уншдаггүй бол, тийм ээ. Ингээд үнтэг бол өнөөдөр чиний дотны хүн чиний хүлээлтээс өөр ямар нэгэн хариу өрүүл үзүүлж штэ. Би айгүй сайхан сэтгэл гаргаад би өнөөдөр дүүдэ ч гэдэм үү, авда ч гэдэм үү, ээжтэй нэг санал хэлгээд өдөөс
эсрэг үздэг ч юм уу эсвэл намайг гомдоно гэж бодлогоор гомдоох юм бол би хүн чинь дотны хүнийг аюух гэж хүлээж авч удаанаар тийм бэ бодож тэр хүнд аюух стрессийг би болгодог хамгийн гол юм. Тэгэс хүний хүн аюух хол юм биш үү? Одоо чиний хувь жишээ нь өнөөдөр чиний одоо зочлосоо асууж хэл дээ. Чи одоо хэр стресстэй байна? Шонгоос гараад ирлээ. Тэ ажил олдож байна уу? Олоо чамар хүмүүс ямар нүдээр харж байна? Ялтан гэдэг нүдээр харж байна уу? Хүн гэдэг нүдээр харж байна уу? Эсвэл яг хуучин шигэ чамаа хүлээж авсан уу? Одоо би гарч ирээд ах ер нь хүнтэй ярих хэцүү те. Ингээд яривал энэ намайг юу гэж хэлэх бол та юу гэж бодох бол гээ. Ярих нь талч очлаа. Яг энэ үн дээр би тэрнийхээ өргөжлчээ. Одоо чиний дотны хүн одоо их нэрч байт юм уу? Ээж чинь ч байт юм уу? Тэмэ? Шоронгийн хатаасаа чи гэж нэг хэлэх. А танаа сөөхийн жижүүрч байт юм уу? Одоо хэн байдгийг тэгж хэлэх хоёр алинд нь чи илүү хямрах вэ? Алинд нь гомдох уу? Бид чиг дотны хүмүүс ирээсэл энэ хамгийн их. Тэгэхээр энэ аймшигын нийгэмд байгаа стресс бол бид нар хамгийн дотны хүмүүс нэг нэгэндээ мэдхгүйгээр тэг бид нар шиг маш их хамгийн дотны хүмүүс нэг нэгэндээ хамгийн муухай үг хэлдэг. Хүлээлт эсвэл хитрхи хүлээлттэй байгаад тэр нэг одоо ингээд бэлэхгүй болонгууд яг хариу оруулууд нэг муухай гаргаад учраас тэрийг хүн бодож яадаг. Тэгэхээр өнөөдөр за уучлаарай яриаг шинтрүүнд тасалцсан. Тэгээд үргэлжлээд. Би яг хоо гарч ирээд хэцүү л байсан та мэдээж тэр чинь ингээл нийгмээс би ингээд тодорхой хэмжээний тэтгэмжлэх хугацаанд ингээд хүндэрсэн. Тэгэл их химиг бодож байгаа. За би энэ хүнтэй ингээд хацуул яах вэ? Тэгж хацуул яах вэ гэд. Гэтэ би одоо ч гэсэн юу нэг яг гэр бүлийнхнээс хүндэрлээ. Яг хуучин харц тэгшгээ бас харц чаддгүй. Одоо ганц надтай яг дотн байдаг миний ихнэл намайг ойлгодог. Хамгийн их бас ойлгож байгаа те. Тэгэл ингээл би ч ингээл гарч ирээд бас яг тэгээд амьдэрч ингээчээ тэгчээгээд бодож байгаа ч хэлийгээд тэгэхэр хэлж чаддгүй. Ах ихч аа гэж үүдэ те. Тэдэртэй 100% сэтгэл хангалуун ярьж чаддгүй. Яг тийм болч тийм хаалттай болч тийм л өөр өөр ингээ хаачт юм билээ. Яг Яг ээж аваач харж байгаа нүд хүртлэх тийм өрөвдсөн маягтай. Тэ яг тиймэрхүү байдлаар харагдаад тэнгуут яг хүн чинь хөлийг сүг хэлж тахав өлчт юм байлаа. Тэгэл яг ингээ өөр өөрөгөө ингээд хаагаад ингээ өөрөх одоо ингээд манай ээж ав энд байлагт би энд ингээ хан усгаад байгаа хөхгүй нэг гэсэн л ингээ өөртөө хан усгаад ингээ хоёр ханны наал сануулж байгаа хөхгүй ингээд. Тэгээд яг ингээд дотн дэж чаддгүй. Одоо миний хүүхэд маань байдаг. Би ихтэй яг энд бол энэ дэр би ганц гомддаг юм би бол би энэ хуйланд би энэ эрүүгийн хуйл гэдэг би энд маш их буруу гүн. Эрүүгийн хуйл. Ягт. Эрүүгийн Монгол улсын би яг ингээд одоо ярих юм бол хуйлаа зохиосон Монгол улсын одоо мэдээж иргэн хүний хуйлыг зохиосон байгаа тийм ээ тодорхой хэмжээний хүн зохиосон байгаа шүү дээ. Энэ хуйл гэдэг. Хуйлаа зохиосон хүн өөрөө энэ хуйлыг яг сайн мэддэг юм уу юу? Үгүй л бохгүй. Ер нь 100% мэдэхгүй шүү дээ. Мэдэхгүй. Тэгэхээр энэ хуйлыг ахиж нэг хараасай тий. Цаа чинь гим зэмгүү мөн баг байны хагада тоглож яваад санаандгүй бөмбөр хүн цохоод унгаагаад орцсон ч хүн байж штэ. Яг яасан дэ одоогийн нэгэнд ямар н ороод ямар н ордог юм бэ юу? Шудраг шин гэж юм тий. Шудраг биш. Үнэхээр шудраг биш нэг юм. Шудраг нийгэмтэй байсан бодвол одоо тэр томроод байгаа хүүхдүүд зөндөөд байж тээ тэр одоо баячуудын тэр хэний хүүхд мөхт гэдэг дээ тэр одоо ярдэн штэ тий. Гэт гадар зөндөө биш тээ. Тэднийг нь төлөлт юм сөрөх юм бол аваач хийчихгүй яасан юм бэ? Чадахгүй л байгаа хөөхгүй. Тэгэхээр энэ жишээлбэл чамаг шоронд хийхгүйгээр шоронд нийгмээс тасалж тусгаарлалгүйгээр одоо чи 100 саяг хөдөлмөр хийгээд тэдэн жилийн хугацаанд төлөө гэсэн бол яах вэ? Тэг хүн орохгүй бол тэгэл төлнө штэ. Орохгүй бол тэгэл яаж ч жагсаал хийгээл авахгүй тулд тэнд мэдээж орохыг хүсэхгүй. Энийг асуултыг үлдээчлээ. Шоронд чамд юу хамгийн хэцүү байсан бэ? Хамгийн хэцүү. Хамгийн хэцүү нь? Мэдээж ирчлөөгөө хязгаарлуулах бол бүх юмээс хамгийн хэцүү. Гэтэ биш үү? Хамгийн хэцүү нь яг надад яг ар гэрийнхэн маань над дээр ирээтэй. Яг миний өмнөөс ингээд бүр ихнэр маань хүүхд маань ирсэн, ээж аав маань ирсэн. Миний өмнөөс ингээд бүр яг ялгуулж байгаа юм шиг тэнд ингээд хамаг юм аа ингээд асгацсан гэх нэгдүгээр хурц ондрын тайдал болсон ингээд яж хат би дотроо уйлж ирсэн хэрэгтэй гэдэг. Үнэнхээр хэцүү. Тэр ирэхгүй байсан дээр үйдгэсэн үү? Заримдаа бол ирэхгүй байсан дээр санагддаг. Яагаад ч мэдээж ээж аа ихнэр хөөхдөд энэ дотор байгаа юм чинь ирүүлэх гэж бодож төхөн. Ирэхээр л нэг гоё
сэтгэл уужраал те. Цаана гоё. Тэгээ яг эрийг юм а ярь чаддгүй. Тэгээд асуудаг дотор яаж ингэ. Тэгэд одоо тэнгид одоо би хэлж чадахгүй шүү дээ. Чи тухайн өдөр гэрээсээ гарсандаа харамсаж байна уу эсвэл тэр тоосхойг зөрүүлж хийцэндээ харамсаж байна? Би бол ер нь хоёрын дээр харамсаж шүү дээ. Одоо бол яах вэ? За яг тиймэрхүү тохиолдол бол. Одоо болов уу? Одоо залуучууд чамаар тоос гаваа шийдвэл. Оногдоогүй бол тэгээд одоо биш. Ончул. Ончул одоо тэгээд би бол бас аавын хүүхдгийг бас бити алдаас ихсэндээ бас нэг айтайга ивтэйг салахыг бодсон шүү дээ. Одоо бас нэг тэр хүний муу үзэх гээд өөрөө тэр газар чинь ороод үзсэн ямар нэгэн мэдээ. Тэр гэж хангацсан байхад мөнгө нэхэхүү. Би одоо мөнгө одоо яг мөнгө нэх нь гэдэг би хэлэхгүй. Тодорхой хэмжээний зам чи миний энийг эмчлүүлээд өгөө гэвэл би тэгэл болоо. Тэр шиг би яг миний хохирчгийг би хэдэн зуун сая нэхэд одоогийн нийгэм ямар агуул гэдэг. Тэрлэг дуусаад одоо хоёулаа цуг гарлаа. Аа. Тэгэд гадаа таксинд суух гээд бажит л залуучууд ямар нэгэн байдлаар жоохон алан цуухан тийм ээ. Ингээд намба тавгууд бол чи өмөрхөө одоо бол. Гэхдээ тэгэл ингээд цуг ингээд нэвтрүүлэхэд орсон тийм бас ингээд огт танихгүй юм биш тийм. Тэгэхэр чи мэдээд ингээд ихтэй дээвэрлээ. Тэгэд өмөрсөөс болоод дахиад энэ асуудал чинь давтагдвал яах вэ? Хан тийм тэр асуудал яг байгаад байгаа. Тэгэхээр наадах чинь яг наадах чинь яг яаж гарах вэ гэдэг гарцыг бифтийл баргийн томчууд нь ч өөртөө мэдхгүй шүү дээ. Ер нь хуйлаа өөртөө хууль хуйланда толгойн ингээд угаагдчихсан. Хуйланда ингээд толгойн нэрэгцэн тийм л усууд байна шүү дээ өөртөө. Толгойн нэрэгцэн гэдгээс илүү нөгөө амьдралд хэрэгжихгүй, хэрэгцэн ч гэсэн аимшигын хор уур дагуурта. Тийм л хуйлан байна. Аимшигын хор уур дагуурта гэхээс илүүтэйгээр Монголд одоо хичнээн шорон байгаа. Энэ шоронгууд бүгд Монголд уу? 21 аймагт 21 өндөнд нь шорон байна. Байна. За тэгээд наадах мөрдөн гэж бодлоо. За тийм ээ тий. Ингээд хин шоронгуудаар хичнээн хүн дүүрэн байгаа л. Та татвар төлдөг үү? Би бас татвар төлдөг. Бид нар цалингийнхаа 10% татвараа төлөөд тэр татврын мөнгөөр энэ олон шоронг санхүүжүүлж байна. Гэтэл энэ шорон дотор иймэрхүү мэтэр жижигхэн сажигхан зүйлээ санамсаргүй байдлаас тохиолдолд алдчихад 7 жил тижигдэж штэ. Тий. Бид нар гэмт хэрэгтэнүүдээ зөв гаргалгаагаар одоо хүмүүжүү сэтгэл судлал, сэтгэл зүйн засал тийм үү? Сэтгэл судлалын одоо аргачлалаа засах хэрэгтэй юм уу? Эсвэл хүмүүсийн нийгмийнхээ нийгэмд байгаа нэг нэгнийгээ зохиогоод байгаа энэ стресс бухимдлыг арилгах хэрэгтэй юм уу? Эсвэл зүгээр энэ хатуу шанга хуулиараа хуулийг би хатуу шанга байгаад буруудах юм байхгүй. Хатуу байжаач хүн мөрдөх одоо юу төрдөг тийм үү? Гэхдээ энэгээрээ бид нэг нэгнийгээ шоронд хийсээр гад таах юм. 3 сая хүн хідэн хідэгийн шоронд ичээд хідэн нөгөөдгөр дэжээс уул. Тийм, тэгэхээр ерөөсөө би бол альва телевизийн нэвтрүүлгүүд дээр хизээш төрцсөг мөн хов хүнийг тийм ээ буруутдаг хүн биш байхгүй юу? А зөвөр яг энэ тохиолдолд бол өнөөдөр тэр Эрдэс баялаг янз янз юм зөндөл яриад ерөөс гол анхаарлын сэдвэн тэр юм шиг байлаа шүү дээ тийм ээ. Хүн гэдэг юм аа. Тэрэс нь Эрдэнэ гэдэг нэг юм нэмэгдлээ шүү дээ. Гэтэл тэр Эрдэнэ дотор ажилтдаг. Тэр Эрдэнэт ажилт Эрдэнэтийн үйлдвэрт ажилтдаг тэр хүмүүсийн ар гэр чи дандаа хүн явж байгаа байхгүй юу? Ягаад эднэртээ илүү их анхаарлаа цөөх үлээ. Сая болдгоо гэлдэг үнэн шүү дээ. Хитэн шоронд ороод үлдсэн тэргээ тижээдэг болоод шүү дээ одоо сүүлрүүгөө. Би бол өнөөдөр өдөр чинь ярьж ич би 5 төрг олддог юм чи. Тий. А тэрнээсээ би өнөөдөр шоронд орсон хүнийг би тижээхээсээ илүүтэй би тэрүүгээр айтайхан зам тавьдагч байд юм уу? Тийм ээ. Өнөөдөр одоо энэ ханиад нь багсахын тулд энэ утааныхаа асуудлыг зүв зүйтэйгээр шийддэгч байд юм уу? Миний хүүхд дандаа ханиад үргэж тах надад шил хэцүү шүү дээ. Тий. Энэ надад илүү байна. Тэгэхээр яах ёстой юм бэ гэвэл өнөөдөр Монгол хүний сэтгэл зүй гэдэг ямиг ерөөс хар багаас нь миний бодлоор хүүхд наснаас нь л ажил одоо энэ хичээлүүд орж явах төвшин төвшинд нь тийм ээ. Өнөөдөр чам тавгүй байвал би тэр уур бухимдлаа болтго гэдэг юм уу чамд гараж өршгөлөх юм уу муухай хэлэх юм уу одоо тэр бишээ. Өнөөдөр хин нэгэн хүн чам тавгуутад үлэж хастал байхгүй. Өнөөдөр энэ хүн гэрээсээ тавгүй гарсан байхад би энэ хүн миний өдөс нэг удаа солирхэд би яагаад 10 удаа солирх ёстой юм. Жишээ. Би бол одоо яг хуу мундагдаа биш миний мэрэгчл өөрөө тийм учраас ялангуяа энэ байгууллага жижиг үтчих том шүү дээ тийм ээ. Тэгэл ингээд нэг реакцлахад би бол тэгжэл үлэж авдаг байхгүй. Би тэрнтэй хэрүүлгээд ярих юм. Тэрний оронд тавгдсан байна. Өөр урчин нөхөр нэрээг үеж болно. Хүүхэд нь асуудалтай байж болно. Тэр хүн энэ хэцүү мэдрэмжээ гарах газраа мэдхгүй шүү дээ. Тэгэхээр над руу тэр чинь цацагдчихж байгаа учраас гэдэг талаас нь хүлээж авах надад амар байдаг. Тэгвэл би тэр байгууллагад өнөөдөр орхоол үлчил л дөө. За, хүлэгчээс асуулт ирж байна.
шоронд яаж дарамтлуулж ямар хүмүүс ороод яаж эвдэрдэг талаар асуугаарай гинэ. Шоронд яадаг нэ? Яаж дарамтлуулж одоо ямар хүмүүс ороод тийм үү? Ямар хүмүүс ороод шоронд яаж дарамтлуулж яаж эвдэрдэг талаар асуугаарай гэж. Шоронд ямар хүмүүс ороод гэдэг нь яг юу гэсэн үг? Одоо шинэ чи бол шоронд орох хувь заяатай хүн бол биш үсттэй. Эсвэл шоронд орох гэж орно гэдгийг мэдээд ямар нэг юм тэр хийгээх үсттэй. Тийм үү? Тэгээ орсон чи хэр эвдэрсэн бэ? Ийм тааш байна л да. Сэтгэл зүйн хувьд чи шоронд орохоос өмнө ямар хүн байсан юм бэ? За тийм үү. А тэгээд шоронд ороод тэр одоо янз бүрийн дэглэлт ч байд юм уу, дарамт ч байд юм уу, тэр одоо эрхчлөлөг ахсуулсан ар гэргийг хараад одоо ингэ ч юм хүн эвдрэн штэ нөхцөлөөс орчноос олж. Тэрнээс олж чи гарахта ямар байдалтай болоод сэтгэл зүйч чи хэр өөрчлөгдсөн юм бэ? Тийм асуулт юм шиг байна. Би бол яг шорон гэхэр хүмүүс амар хэвдэрдэг ч юм уу тэгж боддоод байгаа юм да. Шорон бол юу штэ? Хүнийг зас хүмүүжүүлдэг газар л биш штэ. Биш хизээч хүнийг засч хүмүүжүүлдэг газар. Засан хүмүүжүүлэх газар гэдэг ааш. Засан хүмүүжүүлэх газар гэдэг те засан хүмүүжүүлэх газар гэдэг. Үгүй штэ. Тэр хайш одоо тэр орсон хүн болгоно те нэг шанагч. Тэр хүнийг засах гээд одоо 10 жилийн хөвчөө тэтэрлэгийн хөвчийг ингээд хажууд нь дагаад ингээд юм заагаад явахгүй штэ. Тэр мэдээж тэр олон ялтан одоо те хүмүүжүүлч нарын дунд очиж штэ. Тэгэхээр тэд нар хүмүүжүүлч нар яг бие бинийгээ л хүмүүжүүлнэ л гэсэн үг болж байгаа байхгүй юу? Тэр гэмт хэрэгтэн гэмт хэрэгтнэр л хүмүүжүүлнэ. Тэ ер нь тийм болж байгаа шүү дээ. Тэр чинь тэр олон 2-300 хүн чинь цуг нэгд ороод байгаа шүү дээ. Яг өрөөнд тус тустаа. Тэгээд яг таамаанда гарахта хоолнд орохтаа ингээд цуг өгдөг. Тэгэхээр тийм болж таарж байгаа. Тэгэхээр тэр шорон гэдэг газар чинь хүнийг тийг засаад хүмүүжүүлээд актер одоо яста ухаантай болгоод гаргадаг юм биш. А хүнийг бүр тэгж амар эвдээд одоо яста нэг мэрэгжлийн одоо тийм тангачин алуурчин одоо юу гэдэг тийм бэлдээд гаргадаг ч газар биш. А тэр орсон хүнээс хувь хүнээс өөрөөс нь шалтгаална юм. Тэр хүн өөрөө эвдэрхүү өөрөө тэр дотроос муугсрахгүй сайн нэхүү гэдэг хүний өөрийнх нь л ухамсар. А би бол өөр дээрээ дүгнэлт хийхэд одоо яг өөр дээр ингээ анализиг дүгнэлт хийгээд ингээ үзэхэд би бол анх яг ийм л залуу орсон. Яг л би хэврээ гарч ирсэн. Гэхдээ би бол итгэхгүй. Яагаад гэх юм бол за чи ийм нэг залуу байсан бэ? За. Тэ? Тэнд байла. Гараад ирээд яг л хэврээ байгаа гэхлээр чи чамд одоо нийгмээс ирж байгаа ямарч дарамт байхгүй ч үгүй юм чи өөрийгөө хамгаалах тэ хэрмийг босохгүй ч үгүй юм хуучны тэр нөгөө хүний өдөөс тос гав шидсэн тэр их ил тод байдлыг орж ирж байна шүү дээ. Тэр чинь ингээд энэ би болонгот яг гадаад үзмжигөө ярьж ин л да. Та болохоор бүр ингээд сэтгэл дотоод юу яриад байгаа юм тэ. Би болохоор судлаач юм шүү дээ. Тэ тэ би болонгот гадаад үзмжигөө ярьж байгаа байхгүй юу? Сая тэ ер нь яг иймэрхүү одоо байдал төрөх байдал дээр ийм залуу орсон гэдгээ тэ. А яг таны одоо яг асуултанд болно шүү дээ те. А сэтгэл зүйн байдлаар бол те анх ороход би мэдээж бүр үнэхээр ингээ бүр баг нэрээ орохоос илүү өвчмөр санагдаж байсан нэрээ. Бараг энд орсноос бараг өвчн дээр юм уу та гэж би санаж байсан. Энд орсноор болоо. Тий энд орсноос юм өвчн дээр юм байна гэж санаж байсан. Энд надад нэг гайхамшиг харагдаад байгаа байхгүй юу? Энэ залууд. Энэ залууг цааш нь хөдлөх хүч болж байгаа. Тэ. Сая өвчмөр санагдсан гэж ярьлаа шүү дээ. Хүлээгүү. Амдруу жамсгуул чадсан хүн бол нэг гайхамшигтай хүн. Тэр ээж аав нь бол биш байдаг. Эхнэр байдаг. Би бол танаа эхнэр ямар гайхамшигтай, ямар мундаг юм хтэй вэ гэж бодож ин л да. Чи өөрөө шулуугаар чи тэнгээсээ олж тийм үү? Өнөө тоос шидсэнсээ олж 7 жил чанг дэглэмтэй хорхоо ингээд ял аваад явчихад чамаа хүлээгээд тэнд очиод хянагч нар одоо юу тийм тэр байн шоронгийн байдал дарамтлуулаад чамаа эргэж очиод гарч ирэн эртэл чи хүлээгээ сууж байгаа тий? Тэгээ чангадтай хорь хангаас нөхрөө нөхөр чигээрээ гарч ийн гэж итгэж хүлээж байгаа тэр юм хтэ гэдэг бол тийм. Төлийн гайхамшиг юм шүү. Гэхдээ энэ дээр нэг юм асуудал байдаг. Улаан номны. Улаан номны л хүн. Тийм ингээ хүлээж байгаа штэ. Хүлээгээд ингээ орж байгаа. А тэгвч одоо жишээ нь би одоо яг эхнэр гад хоёр манай эхнэр бол одоо яг ээж аваг өчрөөсөн үнэн л тээ. Яах дуун гэд ингээ тэхгүй те. А тэгэнгүүт одоо манай хар гэрийнхэн бас буруугаар ойлгох юм уу те. Ингээ ганц юм хэрэгтэй ингээд ингээ явцгаа тэ гэд тэгэнгүүт манай хар гэрхэн одоо саал сарин ч гэдэм үү тэ тийм хэлжсэн. Тэгэд би үгүй гэсээр би өөрөө салаагүй эхнэр маань ч гэсэн аа хүлээж хэсэн бас. Тэ би тэр одоо нийлсэн одоо манай эхнэр болохоор нэг компанид ажилладаг. Тэгээд ажиллая гэвэл би болохоор ингээд
ажилд орчих гол энэ тэнд ингээл очиод үзлээ л дээ. Тэгээд ингээд бас гараад тэр удаж байгаа юм даа. Гараад одоо нэг 10 сар болж байна. Гэхдээ яг хоо миний хувьд бол энэ 10 сарын хугацаа бол амар хурд өнгөрчлөө. Мэдхгүй баг би юу хийсэн юм бэ? Мэдхгүй тэгэл ерөөсөө айгүй хурдан л өнгөрчлөө шүү дээ. Юу ч хийж чадаагүй байтал. 10 сарын хугацаанд гарч ирээд сэтгэлснээ гар унаал би надтай харьцахгүй юм дан байхгүй маань гэл тэ. Тэгэл ингээл хүн амьтантай харьцсан гут нэг л айгүй тийм хүйтэн ерөөсөө. Хүн болгон болгоомжлсон тэ. Тэг ер нь болгоомжлсон тийм л байгаа юм чинь. Тэгэл яг хажуучны малг болчихвол яах вэ? Тэгэл тэгэн гут ингээл гэр мэт байж байгаа юм хүмүүс ингээл алга болчихлоо гэдэг юм уу тэ. Тэгэн гут ингээл яг нармаа картаа дамж санагдал яг ингээл сэтгэл санаа ингээд айгүй тийм болчих тийм билээ ингээл байдалтай ингээл намайг авцсан гэдэг юм болоо гэж бодоол. Нэг тийм болчих тийм билээ. Тэр өөрөө хулгайч ялтан гэдээ ойлгоцсон биз дээ бүр. Тэ ерөөсөө яг тэр дотор чинь яг жишээ нь тэр дотор ингэдэж штэ. Одоо нэг хянагч байла тэ. Ар гертэ уурсан уура ирээд биднэрт гаргадаг. Ар гертэ давгаа хөвгтэй уурлцсан байт юм уу тэ. Тэгтээ бид нар дээрээ л гаргадаг. Дуртай үедээ ялтан минь дуртай үедээ хулгайч а сайхан ажтай үедээ нэрээр нь дуудаад хөөе тэрэ тэ дууддаг. А дургуун уурн ус үедээ хөөе хулгайч хөөе ялтан минь хөөе. Хөөе ч юм уу? Энэ тэр тэгж ярьддаг. А яг би тэнд ихтэй бас нилээн би бас өөрөө бас айгүй тийм зүрх төнөлтэй. Зүрхүүд нь чашаа айгүй тийм шатсан. Наваа ингэж бодож яхад наа тийдис. Чи өөл ячээ гэдэг дээс. Би ерөөс өөлж гэдэг. Бүхний залтаа додулж чад салцгаа гарч иж лээ. Тэгэхэр кинон дээр гардаг шиг зодтдаг л шүү дээ. Зодтдаг гэсэн. Уу яг тийм үе байл. Нэр хүний зан гаргаад байна л да. Нөгөөс нэр хүний. Нэг асуулт байна. 7 жил шоронд байсан тий. Тэнд сүйлрүүгээ бараг өөр орчин болчихж байгаа шүү дээ. Нэг усны. Гүй гүй хүн орчин гэдэг нь би нөгөө найз яг нь цуг хоригдож байгаа усуд байна шүү дээ. Тэд нар чинь танилтууд байгаа. Мөн үү. Тэгтээ чамд эргчүүлээ байхгүйсэн. Тий. Одоо чи гараад ирлээ. Чамд эргчүүлээ байна. А гэтэл одоо тийм има ярддаг тийм хүн байхгүй байна. Энэ хоёрын ялгаа. Нэг нь эргчлөөтэй ойр дотны зарим нэгэнтэй ойр дотнд байгаа шүү дээ. 300 хүнээс ядаж 3 та. А өнөөдөр чи эргчлөөтэй маш олон чиний дотны хүнтээс ганцхан чиний ихнэр хажууд байж байна. Ялгаа юу байна? Дотор бол ерөөсөө хүнд итгэж олдгоо шүү дээ тэнд. Хүнд үнэнээр ярьж олдгоо байхгүй ерөөсөө. Яг ингээ гэр бүлийн хатугай ч юм ингээ ярьж олдгоо. Улам тэрэн дээр нь ингээ улам ингээд нуулаж дөрөөлөд ингээ улам сэтгэл харуулдаг байхгүй. А харин одоо би гарч ирсэн байна те. Тэгэхэд бол арай л өөр. Гэхдээ бас хүнтэй харьцах. Харьцаа гэдэг зүйл хүнд итгэл гэдэг зүйл тэнд дотор бас гарч ирэх бол байхгүй л болт юм байна. Хүнд итгэх нь өөртөө хүртэл ингээд итгэл байхгүй болчихдг юм байна. Яг надаа бол гэхдээ хоёр сайхан бол найз байна надаа. Намаг ах гарч ирэх тосч авсан. Мундаг миний хоёр надад бага юм. Намаг одоо хүртэл сайн ойлгодог. Миний яг хөтэ бас нэг амьдралд маань тус олцдохгүй ч гэсэн те бас ингээд миний найз гэж хамаа гаргаад те намайг харж үзэж наав гэдэг найзууд байна бас манай ихнэр ч гэсэн бас намайг хүртэл ингээд ажилгүй болцсон те ингээд цалин авч таагүй харин гэдэг тэгшлэгэн гот за ойлгож байна чи ажил хийгээд яха одоохондоо юугаа дуустал байж те би ажилтай гом чин одоохондоо ойло болно гэдэг үзээд байна одоохондоо би дараа гараад ирэхэд Улсын ям гэж хүн орж ирсэн байна л да. Яг үүндээ хорхонгийн албан агчдын зүгээс ар гэрт болон хүмүүжигчд үзүүлдэг дарамт гэж байхгүй шүү дээ. Хүмүүжигчдийн хуулийн нэршил нь ялтан гэж байна. Эндээс би нэг юм бодлоо л да. За. Давстар одоо чи бол энгийн байгаа хүний би хөндрүүлэх гээгүй шүү. Гэхдээ шоронд байх үед чинь та нар бол энэ нийгэмд аюул учруулсан хүмүүс. Тийм учраас та нартай сайхнаар харилцах алба байхгүй гэж бодож болох уу? Я би хэлээ. Одоо наадах чинь нэг битсэн хүнийг би одоо хэлээд юм. За чи наад чинь бол нэг одоо шүүхэн шийдвэрийн гүйцэтгэх ерөнхий газрын нэг бас л албаа агч байгаа. Тэгэл тийм бичиж байгаа. Эсвэл нэг арга гэрэх наад юм ч юм уу. Наад бол чинь наад хүмүүсийн чинь дээхтэй буруудахгүй л те. Бас л нэг ажилла хийж яваал хүмүүс. Зөв ажилла хийж байгаа. А гэхдээ тэр хүмүүс чинь одоо бид нар чинь эрхээ ингээ хэдий ингээ тэ яг их одоо тэг хөлөө хөлөө өрөөс хилээ хөрөөлөөг хүмүүс шүү дээ бид нэр тэр дотор бол байгаа ч гэсэн тэгтээ тэр дотор хилээ хөрөөлцөн юм шиг байдаг л аахгүй бас
Хилээ оруулсан тэр ямар штэ. Бид өөрөөх үйл бодлыг илэрхийлж чаддгүй ясна дээ. Харин сайхан илэрхийл байр гээл тэгдэг. Хизээч чаддгүй л бохгүй тэр дотор хүмүүс. Хизээч яг гоё ингээ ярь чаддгүй бохгүй. Би яг ингээсэн шүү тэгсэн шүү те тэгмээр нингмээр те чаддгүй л бохгүй юу. Тэгээ тэр ажилтнууд дотроос бүр нэг ч гэсэн том үсгэр хэлсэн хүн байхгүй юу? Том үсгэр хэлсэн гэдэг нь одоо юу гэж байна? Сэтгэл тавьдаг та нартай ихтэй харьцдаг. Ялгадаг. Байна. Тий. Тийм хүн байна. Байлгүй яах вэ? Яг хөө хэдэд юм. Гэтэ сайн хүн. Гэтэ нэг хүн болгом уу гэдэггүй шүү дээ. Хүн болгон сайн байхгүй бас те. Тэгээр тэр дотор сайн ч хүн байна, саар ч хүн байна. Гэхдээ мэдээж тэр ажиллаа хийж байгаа хүмүүс өсөлтөгөл өмөрнө. Яаж ч утсан. За жишээ нь та ингэ сэтгэл судлаач, та хөтлөгчтэй. Тэгэхэд таныг ингээ хута өргөөл өмөрнө. Өөрийгөө өмөрлөх гэсэн үг. Өөрийгөө салбарыг өмөрдөг байна. Тэг, ингээс та тэгэх ёстой л гэн тэ угаасаа. Тэгнэ. Эцүүлдэ би бол цаад усаж бас ойлгож байна. Ягаад тэгэхэр Тэг өөрт чинь чи бол бас ямар нэгэн байдлаар алдаж хинцсэн хүн байна. Тэр чинь ясны хулгайч байна. Тэ. Тэ байна. Цусны гемт хэрэгтэн байна. Аа байна. Энэ хүмүүс чинь нөгөө хянагч нөгөө хууль ажилтан бас давд сэтгэнүү хөхс дорнор сэтгэхгүй баг шүү. Тэ. Тийм үү? Ер нь тэр сэтгэхгүй бол тэр шоронгийн хаан дотор бол байна гэж хэцээч байхгүй. А гэхдээ ингэж ярьдэн штэ. Нааг шоронгийн санаа гэдэгтэй штэ. Нэг хүмүүс ярьдагтэй. Би тэр дээр бол айгүй зөвчлөлтэй байд юм а. Шоронгийн санаа гэж яг ямар санаа вэ? Би өөрөө хөтлөй ойлгохгүй штэ. Шоронгийн чиний хэлсэн багталтаа үзэл бодлоо илэрхийлж болохгүй муу санаатай байх ёстой. Хинт чи. Хүн болгон гэхдээ муу санаатай те. Хүн болгол муу санаатай штэ. Тэгэхээр тэр шоронгийн санаа гэдэг маань л гол. Ерөөсөө тэр шоронгийн санаа гэдэг чинь айгүй муухай бүр ингээд давц сэтгэдэг хүмүүс гэж бодоод юм шиг. Үгүй үгүй байхгүй юу? Тийм биш. Тэр хүмүүс чинь бас нийгмээр тусгаарлагдсан ч гэсэн зөвхөн хашаа дотор л сэтгэж байгаа. Дөрвөлжин хашаа дотор. А харин тэндээс гадаа байгаа хүмүүс яах вэ? Бүр амар том сэтгэж байгаа биз. Аа. Тийм үү үстэ. Одоо чи хорих газраас суллагдаад 10 сар болж байгаа энэ хугацаанд цуг хоригдчихсэн хүмүүстэйгээ дайрлдаж байна уу? За одоо тэд нар чи нөгөө томор сэтгэж эхэлсэн явж байгаа шүү дээ. Чи ч гэсэн томор сэтгэж байгаа тийм үү? Энэ таарах хэвд бол талд нэг таарсан. Ямар нэгэн байдлаар одоо нийлж одоо дайрлцсных уулцсных ууж идэгч байдаг юм уу те? Тийм хөө саналуудаас цутааж ийнү чи. Тийм багхгүй. Би өөртөө ямар ч ер нь хавцхийг хүсдэггүй. Тэгээд угсаа яг тэнд надтай цуг байсан нэг өрөө цуг байсан хүмүүс бол ихэнх нь дандаа ахласны алгаач. Тэгэл ухаантай хүм одоо дуусаад гарч байгаа хүмүүс байсан л та. Тэгэхээр би нэг сарагч энэ чанга өсөн шүү дээ. Юу жирэлсэн. Жирэлсэн. Тий. Тэгээд тийм болохоор тийм хүмүүстэй нэг харьцахыг хүсдэг юм би угаасаа. Тэгэж над тэднэртэй би тэднэрт үргүү тэднэрт над үргүү. Тийм учраас би тэднэртэй харьцах. Хол ээж болд юм байна шүү дээ, тий. Тий, над чадлаа баг. Одоо гарч ирэх чи ажилд бол чадсан уу? Архивд орсон. За. Тэгсэн чинь цалингаа өгөөгүй. Тэгээд цалингаа нэгсэн чинь тэгээд нөө нэг жоохон сонь сонь нэмэрэт. Хөтөлмөрийн гэрээ гэж хийгээгүй дээ бас нэг цагдаан газрын тодорхойлт моторхолт гэдэг зүйл бас өгдөг. Тэгээд цалин мөнгө авч таагүй тэгээд гарсан. Яг зөв. За наад суултыг яагаад суусан бэхээр аа өмнөх 3 4 зочноос яг ижил ийм гаргалгыг хараад байгаа. Өмнө би батгуурчтай сэтгэлгүйчтэй байсан. Энд ямар ялгаа гараад ижил ийм гараад байгаа юм бэхээр бэ үнлэгч ажилд орохоор цалингийн өгдөггүй. Хулгайч ажилд орохоор цалингийн өгдөггүй. Чи бас одоо ял эдлжсэн гарч ажилд орсон бас цалингийн ч өгдөггүй. Энэ нийгэм даяар чин хавтгаарсан залуучуудыг ажилд авчихад тэгээд 1 сар 2 сар ажиллуулчихад цалингийн өгөхгүй ингээд л өөрдөг юм хатгаарсан залил яваад байгаа. Тийм сүлжээ би болчиход таахгүй. Ер нь одоо энэ ажил олгогч эзэнтүүдгээр нэг баарны эзэн, юуны компани эзэн, том том компани захирлууд, олон барилгын компани, олон том компаниудаас би сонсч штэ. Яасан бэхэр цалингаа тавихгүй байна. Манайха цалингаа тавихгүй хэдэн сар боллоо. Энэ цалингийн залилын чинь буцаад нийгмийг бүр гемт хэргийн сэтэл одоо юу гэдэг бүх юмруу түрхэхэд эн чинь өөрөө гемт хэрэг юм өстэй. Хүн хөш ажиллаж цалингаар өгөхгүй нэгэр. А гэтэл дараа нь одоо ингэ хаасаг хавтгаа юм. Энэ хууль хяналтын байгууллагын сонсч байгаа бол бид нар одоо нэг нэгнийгээ адал суусан дор бол энэ нэг цагаан цамц өмсчөөд костюм өмсчөөд хүний цалин залилдаг энэ этгээдүүдтэй хуулийн хариуцлага тооцооч. Энтэй одоо зохион байгуулалттай гемт хэрэг байдгийн газар байдгийн яад энэ залин гэд
хүний мөнгө аваа зугатаасан авганаар л залилсан мөн. Энийн авгаас араас хөөцөлч хөөцөлтхөөс илүүтэйгэр тийм хөөцөлтөгч юм шүү дээ. Илүүтэйгэр энэ залуучуудын эр зөрг мохоод ажлын төч салингийн авчиад өгөхгүй байгаа энэ нөхдүүдийг одоо хариуцхан тооцооч. Энэ хэрэг үүсгэж. Энийг асуудлаа зөвслөөч. Яг намайг ингэж ярьж байгаа маш олон залуучууд тийм штэ миний цалин дээр гоогүй. Ийм штэ миний цалин энэ нөгөөгүй. Маш олон одоо ахмадууд штэ тэ. Яг ч 2 сар манай чигт хөгдөг гарсан ахмадууд олон байгаа шүү. Тэгээ одоо жишээ нэг штэ тэ. Мэргэжлэхүү яг хав залуучууд байр л та. Төхөн болгон нөгөө нэг заавал чаддаг байх албагүй гэж нөгөө байдаг штэ. Мэргэжлэхүү. Тэгэн гот одоо нэг газар одоо яа тийм байгаад няруу тэ. Няруу гэж байна штэ. Няруур орох гот диплом асууж шүү дээ. Нярвч нэг дипломын шаардлагаар нь байд юм уу? Би бол гарахтай шүү дээ. Нярв гэдэг нь баг одоо яг хошин маягаар ихэнх манай эмээч гэсэн тэр хэдий юм тоололд юу яаж чадсан шүү дээ. Нервийн диплом байдгүй юу шүү дээ. Тэгэхээр дуусахад 2 минут үлдлээ. Тэгэхээр би сэтгэл судлаачтай бас цаг өгье гэж боддоо л та 1 минутын танд өгье те. Ягаад тэр тайн залууд одоо Атас сая энэ хүнийг ярьсны дараа зөвлөгөө өгөх юм зөвлөгөө өгөх вэ? Би нэг зөвлөгөө өгдөг юм аа. Би хандлага. Миний хандлага би чиний оронд байсан бол би яах байсан бэ? Нэг. Хоёр дахь гэвэл би худлагаас ш бодтоор би хүнд ялангуяа чамд урмыг их өгмөр байна. Юу гэх юм бол чи тухайн үед тэгж явж байгаад азгүй. Агтал ота экоцтай. Яагаад гэж? Яадаг үл чи ирүүл бай. Ирүүл байх их чөлөөтэй байна. Өнөөдөр маш олон хүн маш их мөнгөтэй, маш олон ахトゥутэй, тийм ээ? Мөрчлөөсөө өвчтэй хэвтэрт өнөөдөр тэр их чөлөөч гэдгийг ойлгохгүйгээр хэвтчихэж шүү дээ. Найдваргүй имчилгээтэй одоо оршдог тавилцсан. Дээрэс нь маш олон хүний үр хөөхөд өнөөдөр боломжтой махад өнөөдөр хардаг масуулах бодсонд орцсон. Маш хүнд тэд нар тамийн цайлж. Хөнгөөс долондор тамаар тамлах. Дээрэс нь өнөөдөр маш олон тийм боломжтой айлын хүүхдүүд маань тахир дутуу, эрүүл бус, тийм ээ? Ийм байдлаар хад өнөөдөр бидний хүүхдүүд эрүүл байна. Энэ л гоё шүү дээ. Тэгээд өнөөдөр ер нь хүний сэтгэл зүй тэр тусмаа Монгол хүний сэтгэл зүй бол өөрийнхөө хамгийн азгүй гэж тооцдог уу, мартахыг хүсдэг байхгүй юу? Тэрийг цементлээд байдаггүй. Чи тэрийг энэ 7 жил хизэж битэ мартаа. Яагаад гэвэл энэ 7 жил байсан учраас өнөөдөр чи ингэж байж байгаа байхгүй юу? Иргэд чи энэ хэцүү аимшигын хүн юм болох гэж давсан байх шүү дээ. Давцсан байна. Эхнэртэйгээ хөтлөцөжгаад нэг зүг хоёр харжгаад тийм ээ. Тим юм чин одоо цаашдаа тоо хоёрт ерөөсөө амьдралд миний бодлоор бол сада байхгүй болчихж байгаа байхгүй. Саад байхгүй болчихж байна. Тэр 7 жил аимшигтэй том саад байх болоо. Хоёр тустай байна гэдэг чи аамар. Өнөөдөр сэтгэл зүйн шинжилгээ ухаанд жил 2 сар тустай байна гэдэг бол 22 тустай. Одоо энэ хоёр бол ерөөсөө биш. Хэдгээр хуулиараа нэг 5 жил амжил гэж байдаг гэж би сонсч байсан. Сэтгэл зүйд хүн салчдаг байхгүй тустай холсууд. Гэтэл хоёр 7 жил тийм ээ. Ийнийг өнөөдөр давцсан. Өнөөдөр хүүхд чинь байж гин, хүүхдүүд чинь ч байдığım уу тийм ээ. Тэр ээж аав энтер ментер бол одоо тэгээд өөртөө хараа сонголтоо хийг. Тийм ээ. Ягаад гэвэл хүн орсон ихгүй зүрцэцүү гэдэг хүн эцэг их болон хуршаа сонгож болдгоо гинэ. Тий. Нүгэл орсон бол дэдлэл зодддаг болоод тэгэл өнгөрөх байхгүй юу? Худалдаа тавцсан тэр байшин. Монгол улс ч гэсэн. Тий. Хоёр хөшөө сонгох хүлээгээс одоо. Тий. Тийм учраас, тийм учраас чи бол одоо хамгийн ацтай хүн байна. Нэг. За хоёрдугаарт бол үнэхээр дахин дахин хэлэхэд бас ийм байдлаас болж одоо энэ тэр нэг одоо юу гэдэг нь зодуулж байгаа, нүдүүлж байгаа юм уу? Зүгээр явж явахт нүдж байгаа хүн бие хамгаалцсан байна, тийм ээ? Энэ чинь бүх шашны урсгалын эсрэг байна шүү дээ. Нөгөө хүнлэг байх хэвээр, инэрэнгүй байх хэвээр, ядууд ороодоо туслах ёстой гэж бүх шашин сурталчилдаг. Дээрээс нь өнөөдөр бидний тэр социализмын нийгэм гэдэг үед бас л энийг ярьж ирсэн. Өнөөдөр арчсан нийгэм бас л хүнлэг инэрэнгүй байх хэвээр. Гэтэл энэ бохны эсрэг байгаа энэ хуулийг өөрчлөх ёстой болов уу? За, бүгд цаг дуусч байна. За тэгэхээр зүгээр би бол бодлоо маш хурдан хэлээд дуусгах хэрэгтэй хэлтэ гэж бодоод байна. Би бол чиний эхнэрийг ямар гайхамшигтай юм хтэй гэж магтмаар. Энд би чиний эхнэрийн нэрийг хэлээд те одоо химнэ. Чи яасан одоо мундаг сайхан бүсгүйгээ энэ залууг гадш гэж эхнэр чинь байгааг өөр хүмүүст суугаад явдсан байсан бол бас дарчихсан байсан бол ч гэдэм юм уу тийм үү. Ингэсэн үүдээ чи хэвдэж байгаа.
Эр хүн гэдэг чинь эхнэр байхгүй болохоор мөлхдөг тэр цорын ганц ан тийм байна гэдэг би мэдээд байгаа хөөс үлээд тэ. Эхнэр байхгүй хань ижлээсээ салахаар эр хүн мөлхт юм байна гэдгийг ойлгоод. Тэр чинь мөлхөх байсан. Чиний амьдралын аврал чинь гараадаг чи ээж ав чин байсан төш хань чин байсан чиний амьдралын аврал байсан болов гэж би хараад байгаа. Тэгэхээр чамд чиний цаашдаа амьдралд аз жаргал үсэ. Өвдөж таах хүн ч гэсэн их хөтөлбөрийг үзэхдээ болтго янхан ялтан новш хог новш оруллаа те энийг өөхшөлөд байгаа мó тэгээд байгаа мó гэж битгий бодороо найруулгач орхон бүтээр бол чадлах хэрэг хүмүүстэй холбоодох гэхээр ажиллаж байна сэтгэл судлаач нар бас ажиллаж байна тийм ээ за тэгэхээр дараа дараа чи нэвтрүүлгээр бас ийм л хүмүүсийг мэдээж оруулах болно а тэгэхээр энэ хүмүүст буруутгал өгөхөөсөө илүүтэй аль болохоор ойлгохыг хичээж Монгол улсын 3 сая иргэний нэг чинь чамтай хамт автуусанд явдаг. Чамтай хамт нэг нийгэм болоод чамтай хамт энэ утаагаар яг ижилхэн амьсгалж байгаа энэ хүмүүс чинь нэг нэгнийгээ монголчууд хайрладаг үе. Бид нар цөв хүлээ. Тэгэхээр нэг нэгнийгээ зөв нүдээр хардаг үе. Зөрөөд өгөхдөө уурладаг биш. Тэ? Шүргсэндээ инээмсэглээд уучлалгүй байдаг бол гэдэг үнсэн. Тэрээс л энэ нэвтрүүлэг хийгээд байна. Дараагийн нэвтрүүлгээр бас үзэгчд надад хандаасаа гэж бодож байна. Чадах хичнээн хүмүүс чинь тусаасаа гэж бодож байна. Солонгост хань ижилтэй болж яваад алдаж эндсэн солонгосуудад зодуулсан нүдүүлсэн эсвэл хятад хайны жилтэй болоод зодуулсан нүдүүлсэн ам амьдралаа бүгдийг хохироосон тийм эмгэгтэйчүүд байвал X хэлбэртэй холбогдороо болтгос түлштэй холбогдороо аа бас энэ хард амхны хэрэг гэдэг бол Монгол усад бас зам одоо замаа бүр зассан байна л да. Тэгэхээр энэ хард амхтай залуучуудыг ойлгуулах одоо энийг энэ ямар аимшгүй гэдэг бол хард амхны асуудалд оролцсон хүмүүс байвал бас манаа нэвтрүүлэгт гэр бүл нь байвал хүүхд маань ингэчлээ тэ бид нар анхаарлаа үзсэн юм гэлээ хүүхдүүд нь би ингэж яваад алдаж байна эсвэл чи яг одоо донтоодаа бол болтгос өсрөөдөр сэтгэл зүйч сэтгэл судлаач аль аль нь байна тэгэр их хөтлөрийн хүлээ авч үзсэн явдал баярлаа одоо сэтгэл зүйчтэй сэтгэл судлаачтай бас баярлалаа сэтгэл зүйч сэтгэл судлаач яас хэцүү юм гэдэг за маш их дахин дахин хэлэхэд энэ нэвтрүүлэг маш их тулгамдж байгаа юм хүндсэн тэгэхээр ийм одоо асуудалтай усуудыг олоход маш хэцүү байдаг би олцсонд нь их гайхаж байна А тэгэд хэрвээ болตก бол болตก нариулагчтайгаа манай залуугийн ихнэр зориулаад гоё дуу ч юм уу тийм ээ бас нэг тэр хүнийг баярлуулах хэрэгтэй шүү дээ ягаад гэвэл тэр юмхтай байгааг бол энэ залуу өнөдр зориулахгүй байхгүй юу эргэж чадна эсвэл байна за ингээд их сүлхүр өндөрлж өгнө шүү дээ би хүлээ авч үтсэн олон мянган үзэгч таахын дэ баярлалаа би уцаар гэхэд одоо гарсан хөвлөрдөөс харж байгаа учраас олон зу олон мянган үзэгч таахын дэ баярлалаа